Ариун сүрийн байгууламж барих асуудлыг л 3 жилийн өмнө эхэлсэн баг тэгээд яриалгаа юм. Бусад аймагуудын мэдх үзэр манай Өвөрэнгаа аймагт ирэл энэ жахан хэрэгжилтэх муутай, явцэх муутай баг. Ягаад ингэж одоо байдгийг манай аймагт 19 сумтай. Тэг энэ хэрэгжилтэх муутай байгаа юм. Би бас нодингийн байнгоорон дээр яриалээсээ бас хуваарлтны хүртэл шог байна гэж жорлог хүртэлээр хуугаад авчих юм гээд юм ярилсан. Нэгдүгээр ээлжинд нь манай Өвөрэнгаа аймагаас 5 сум орсон байдгийг. Нэг хоёрдугаар ээлжинд 5 сум орсон байдаг. Тэгээд цаад үлдэж байгаа 14 сум нь 13 сум нь 3 4-дүгээр ээлжинд орсон. Тэгээд тэр 3 4-дүгээр ээлжин нь бол одоо эхэлж байгаа юм байхгүй. Нэг хоёрдугаар ээлжинд орсон 5 сум нь одоогөр багы ачгланд орсон юм байхгүй л байгаа юм да. Нодл магд нэг жоохон байшингийн хажууд нөх хугацсан байсан. Яаж байгаа гэхэлээр нөгөө цэвэрлэх байгууллагч хийх гэж байгаа юм гээл. Тэгээ Өвөрэнгаа аймаг дээр энэ хэрэгждэх муутай байгаа юм аа. Хоёрдугаарт нэг хоёрдугаар ээлжинд орсон сумтын тоо цөөхөн. Нэгдүгээр ээлжинд нь 2 сум. Хоёрдугаар ээлжинд нь 3 сум. Тэгээ бусдын бүгдийн ингээ 3 4-дүгээр ээлж ингээ тавьдсан. Ингээд хуваарлтын хүртэл одоо шог байна. Жорлонч байсан дээгүүр хугаад авчих юм гээл би бас нодон димэрлээсэн. Нэг хотлаач үгүйш үннийл автаалт. Тэгээ одоо нэм очр дараа Өвөрэнгаа аймагт яг одоо бодтойгоор хэрэгжээд ашиглалтанд орцсон хүлээгээд автсан хідэн сум байгаа юм. Хідэн сум хідэн байгуулагдж байгаа юм. Тэр 1 2 дугаар ээлжинд орсон тэр 5 сум чинь одоогоор дууссан уу юу? Яг одоо аль бисэр хүлээгээд автсан юм байна уу? Энэ их явцудаа таваагаад миний мэдхэл 3 дахь жил дээр энэ 5 сумыг л яриад байгаа. Одоо тэгээд үлдэж байгаа 3 4 дугаар ээлжинд орсон сумдууд нь хэзээ эхлэх юм? Одоо ингэ сонгуулийн жил хавар одоо бид нарт энэ одоо хэр одоо үр дүнтэй болсон хэрэгжилт юутай болсон гэж очих юм. Гүйл одоо Өвөрэнгаан гишүүд хөөцөлдөг муутаа санаашлах муутаа байсан учраас хэрэгжээгөөд бид нар хэлэх юм уу? Айгуул та нар айгуул тэгж хэлэх л байх л да. Тэгэхээр одоо энэ 5 эхний ээлжинд 1 2 дугаар ээлжинд орсон 5 сум чи ядаж яг хідэн ашигланд орсон үлээгд авсан хідэгийн 5 сумаас чи. Тэгээ 3 4-дүгээр ээлжинд орсон тэр бусад 13 сум чинь хизээ эхлэх юм. Хизээ дуусах юм. Энд дэр нэг тодорхой хариу хэлээч. А би бол нодны яриадсан ер нь бол энэ ч одоо тэгээд орон нутгийн хариуцсан орон нутгийн тендер мендер зарлана гэдсэн тэр лүү орсон билүү үгүй яаж байгаа вэ? Уг нь орон нутгийнхан бол орон нутгийн өөрсдөө тендер зарлаад гүйцэтгэл сонгоо явуул уг нь хяналттай оролцоотой дэмжлэгтээ бас болмоор байл гээд ийдий. Тэгээ яахан тэгээ яа ер нь ягаад ингэ ирж удаан удаан баг юм. Манай энэ эхний 1 2 дугаар ээлжинд 1 дугаар ээлжинд 2 сум нь орсон гээл үүдий. 2 дугаар ээлжинд 3 сум нь орсон гээл үүдий. Нодны очихт бол бүгдээрээ башингийнхаа болонд нөх хугац хоосон л байсан. Одоо тэгээд ашигланд орсон уу дуурсан уу дуусаагүй хизээ хүлээж авсан уугүй юу? 3 4 дугаар ээлжинд орсон тэр 13 сумын чинь тэр олон байгууламжуу тэгээд хизээ дуус. Энэ нь дуусах юм дуусах. Одоо нэг сонгуулаар бид нар хэлэхгүй байхгүй. Дээгүүр юм бол сайхан яриэл байдаг, яриэл байдаг ингээд үрдэн муутай хин дүүтэй холбоотой. За, чин зөрг сайдын асуултанд хариулъя. Өвөрэнгаа аймаг ерөөхдөө 4 ээлжийн 19 сумын 64 объект жагсаалтаар батлагдсан байгаа. За, сая гишүүн хэллээ. 1-р ээлжинд 2 сумын 7 объект, 2-р ээлжинд 3 сумын 13 объект орсон байгаа. Яг нь 1 2 дугаар ээлжтэй түр бас чагалмаа гэж асуусан. Яг 1 2 дугаар ээлжтэй нэгэн одоо удаашралтай явагдсан аймаг бол Өвөрэнгаа аймаг. Ялангуяа 1 дугаар ээлжийн 2 сумын 9 зүйл бүрт сумын тендиг дээр Номон Зая гэдэг компани шалгарсан. Ажил гүйцэтгэл удаашрч ажиллаа хийхгүй байсан учраас бид нар 1 дугаар ээлжийн гээс цуцлаад 4 дугаар ээлжин дээр зураг төсвийг зарлсан. Ингээд 4 дугаар ээлжинд оруулаад явж байгаа. А 2 дугаар ээлжийн 13 сумын объектыг бид 3 сумын 13 объектыг бид нар ашиглалтанд хүлээгээд авчирсан. А харин яг хэлэхэд 3 4 дугаар ээлжин дээр хамгийн ажил сайн явж байгаа Өвөрэнгаа аймаг байгаа. 15 одоо сумын 44 объект. Жишээлбэл 3 дугаар ээлжийн зураг төсвийн 6 сумын 18 объектын зураг төсвийн ажил бүрэн магдлагдаж дуусаад 17 объект төр нь барилга угсралтын ажилд үргэлжлээд нэг объект төрүүлэх хүлээгээд авсан байж байгаа.
Аранга өөрөнгөө хоёр дээр 3 дугаар элчин объектыг төрүүлж авч байгаа. Энэ дотор өөрөнгөө аймгийн нэг объект үлээгдэж авсан байж байгаа. За 4 дугаар элч дээр хамгийн түрүүнд 6 төсвийн магадлал хийгдэж дуусаад тендер зарлагдсан өөрөнгөө аймаг байж байгаа. Тэгэхээр 3 4 дугаар элч дээр бол бид нар 24 оны эхний ахс жил дээр бол өөрөнгөө аймгийн энэ хариун цэврийн байгууламжийн гүйцэтгэлүүд бол эхний ахс жил дээр нэлээд сайн гарна гэсэн ийм хүлээлттэй байгаа. Харин 1 дугаар элчийн одоо тэр номын даяа компани дээр бид нар бол гэрээгээ цуцлаад 4 дугаар элч дээр 6 төсвийг зарлаад тэгээд ажлыг шахаж ажиллана гэсэн ийм байдал. А ер нь яг хуу сайд асуугаад байна. Яагаад 1 2 дугаар ээлжин дээр манай аймгаас цөөхөн сум орвоо гэдэг. Ер нь бол жагсаалтыг, саналыг аймгаас авч байгаа. Тэгээд аймгаас ирсэн саналуудыг нь одоо имэрж жагсаагаад ажлын даалгаврынхан давхуу жагсаагаад ингээд яаж байгаа. Тэгэхээр бол аймгаас бол ийм саналууд ирсэн. Энийний дагуу одоо жагсаалт батгцсан гэж ойлгож болох байхаа гэж бодож байна. За ажилла. Тэр нөгөө Mobicom за дэлхийн зөв энэ төрөөр хийгдчихсэн өмнө хийгдээд нэг жахан ашиглалт муутай байгаа энэ төр объектуудыг бид нар шинжилнэ. За ер нь бол асуудал яг юун дээр энэ таны 3 4 дугаар ээлжийн нөгөө энэ юу хэрэгжилт ягаад удаашралтай байгаа даа гэдэг асуудал яриад байгаа шүү. Хамгийн гол нь энэ нөгөө мордхийн хазгаа болсон гэдэг шиг анханасаа 1 2 дугаар ээлжийн зураг төсөлгөө зарлагдсан байхгүй юу? Төлхөр хүлээлэх юутайгаар. За тийм учраас бол үндсэндээ нөгөө зураг төсөлгөө зарлагдсан юунууд бол хэрэгжилтийн явцад маш их асуудлууд гарсан. За энийгээ бид нар ер нь нөхөж энэ алдаагаа засаж 1 2 дугаар ээлжийн зураг төсөлгөө зарлагдсан бүх объектыг нөхөж бид нар зураг төсөл хийсэн. За тэгээ 3 4 дугаар ээлжийнхийг бол бид нар бүгднгийн зураг төслийг эхэлж хийгээд зураг төсөлтөө одоо тендер зарлагдж байгаа учраас энэний гүйцэтгэл дээр бол том эрсдэл гарахгүй болоо гэж би бодож байна. Ер нь бол бид нар нэг зүйлийг л одоо хариуцлагатай хэлнэ. Би бас өнгөрсөн намар энэ Бангороо улсын хурлын чуулган дээр хэлжсэн энэ төслийг одоо амжилттай хэрэгжүүлэхэд одоо салбарын сайдын хувьд хардлагаар хариуцна гэдэг юм амлалт өгчсэн. Тэгээд энэ дээр бол одоо бид нар өнөөдөр ямар нэгэн байдлаар нэг тийм шалтак шалтгаан ярих одоо ямар ч шаардлага байхгүй. А тийм учраас бол одоо энэ 2024 оны засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангаж ажиллахад бол бид нар онцгой анхаарч ажиллана. Тэгээд эрх авар гэхэд бол бид нар үлдсэн энэ сургууль цэцэрлэг дотор баримтлах ариун цэврийн байгууламжийг бүрэн шийдэх юм болцоотой байгаа. Одоо тэгэхээр тэр 1-р ээлжийн 2 сумч объект хэзээ дуусах? 2-р ээлжийн 3 сумч бол дууссан юм гэж ойлгож байна тийм үү? Одоо тэгээд хамгийн одоо 3 жилийн өмнө эхэлсэн ч надад 1-р ээлжийн чинь 3 жилийн өмнө эхэлсэн юм одоогоор дуусаг л байгаа хэрэг. Тийм 1-р ээлжийн 2 сумын 7 объектыг 4-р ээлж рүү татаа зураг төсөв хийгдэж байгаа. Одоо магадлал хийгдээд гаргах юм бол 4-р ээлж рүү ажлууд та зэрэгцээд явахаар байгаа. Тэгэхээр 24 оны эхний ахс жил багтаагаад бид нар дуус гарах хэмжээ авна. Хоёр дахь асуудал нь Бангороны дараа энийг та нар цаашдаа бас анхаарна гэж ажлын хэсэг мэсэг. Бис байхгүй байсан та нар ярьсан. Ажлын хэсэг байгуулах тухай гэдэг их хурлын тогтоол гарна гэдэг. Хуулийн их хурл батлагт өгцөн. Энийг эргэжүүлэх засгийн газар яаж яам яаж шүү дээ. Хэрвээ шаардлагатай бол тэр засаг дээр юм уу яам дээр тэр хууль хэрэгжүүлэх арга хэмжээний төлгөө мөлгөөгөө одоо батлаад ингээ эргэжүүлэх гүйцэтгэл засаглалтынхаа ажилтнуудыг оролцоо их хурл дээр ингээ ийм хууль хэрэгжүүлэх хэрэгжүүлэлтийг эрчимжүүлэх ажлын хэсэг байгуулна гэдэг ийм их хурлын тогтоол мөхтөл оруулж ирээд ингээ байнга ороонд гүшүүдийн хооронд бас хэрүүл маргаан болгоод гэж болохгүй шүү дээ. Байнга ороо бас оролцох юмд оролцох юмд оролцохгүй байхгүй бол бас болохгүй.